сайн байцгаана уу дайраа өнгөш суухад нам сайхан уулж суухад найз сайхан гэдгээр тус удааныхаа сингэл тардамжийн та бүхэнд амьд найз уулзгын нэрэдэлүүдээс дөгмхөн хаалт хийгс юм аа. Арслан найз уулзгыг гөйг гин, алагдаан уулзгыг яламан гин, хандгаан уулзгыг хотол гин, баабгаан уулзгыг бамбаруш гин, барин уулзгыг бамбар гин, гүрүүлийн уулзгыг өрвөл гин, бугын уулзгыг нүр гинэ. Журмын жуулчгыг чурд гинэ, жараан жуулчгыг бөөдэй гинэ, үнэгийн жуулчгыг гавир гинэ, отнийн жуулчгыг хөлчгий гинэ, туулайн жуулчгыг бүжин гинэ, тарваан жуулчгыг мөндөл гинэ, мангасын жуулчгыг ганис гинэ, могоон жуулчгыг жогой гинэ, зэрийн жуулчгыг инжага гинэ, жагасны жуулчгыг жараахай гинэ, гахайн жуулчгыг торой гинэ, элжигнэ жуулчгыг тодорой гинэ, халууны жуулчгыг дэгдээхэй гинэ, дахааны жуулчгыг чорвоо гинэ, чонийн жуулчгыг бэлтрэг гинэ, нохойн жуулчгыг гөлөг гинэ, имжийн жуулчгыг чавурхой гинэ, толны жуулчгыг толваа гинэ, чаа бугын жуулчгыг ил гинэ, ирвэсийн жуулчгыг нугуул гинэ, мөргийн жуулчгыг мөхөж гинэ, хэрмүүн жуулчгыг хоттэй гинэ, жааны жуулчгыг тугул гинэ, шүлгүүсийн жуулчгыг нугуул гинэ, барийн жуулчгыг бамбар гинэ, булгын жуулчгыг хөлөг гинэ, хэрсийн жуулчгыг дүнжиг гинэ, хөдрийн жуулчгыг совшуур гинэ.